Эрдэнэс тав тулгай компани хувьцаа эзэмшигч иргэдэд 2019 оны ноогдол ашгийг хуваарлах үүрэг чиглэлийг Улсын хурлын өргөтлийн байнгын орноос засгийн газар төвхөр болоод байна. Мөн компани 2018 оны ноогдол ашигтай холбогдох асуудал байнгын орны хуралдаанаар яригдлаа. Эрдэнэс таван толгой компани нийт хувьцааны 85% нь засгийн газар, 14.7% нь иргэд, 5% нь аж ахуйн нэгжүүд эзэмшдэг байна. Харин иргэдийн эзэмшдэг хувьцааны ноогдол ашгийг хуваарлахтай холбогдох асуудал Улсын хурлын өргөдлийн байнгын орооны хуралдааны үеэр хөндөгдөд байна. Тухайлбал 2018 оны ноогдол ашгийг нөхөн олгох боломжтой эсэх тухайд яригдлаа. 14.5% буюу 2.5 сая иргэнд өгөх хувьцааг яагаад өгөхгүй байгаа юм бэ? 85% бол хамаагүй одоо хөрөнгө оруулалтанд гэж засгийн газар шийдвэр гаргасан байж болно. Өх ажлыг зохион байгуулах хүрээнд судалгаа явуулсан. За судалгаа явуулахад өнөөдөр 2 сая 511 мянган иргэдээс 710 мянган иргэн бүртгэл тамрагдаг байна. За энэ нэг том шалтгаан байна. За нөгөөх нь бол түрүү хэлсэн үнэхээр хөрөнгө оруулалтынхаа асуудалд бол илүү анхаарах ёстой гэдэг энэ шийдвэр бол ингээд явж байгаа. Иргэд 27 мянган төгрөгө тараах одоо өгөх тийм хэмжээний мөнгө үлдсэн юм уу үлдээгүй юм уу? 20 онд бол та нар бол ерөөс 5 толгой бол бүх өр зөөлнөөсөө салсан учраас өшөө нэмэгдэж ноогдол ашиг тарах дээр хүрнэ. Тухайн компани төлөөлөө өдөрдох зөвлөлд ноогдол ашиг хуваарлах эсэх талаар шийдвэр гаргадаг. А шийдвэр нь бол яг төрөний хүрээнд гарсан байгаа. Энэ шийдвэрийн хүрээнд бол төрч ноогдол ашиг аваагүй иргэд ч аваагүй. Хөрөнгө оруулалтанд энэ орсон цэвэр ашиг хийсэн. Тэгэхээр төмөр зам руугаа энэ мөнгөө хийцсэн гэсэн үг. За Эрдэнэс таван толгой компани хувьцаа эзэмшигчдэд 2018 онд хуваарлах ёстой байсан ноогдол ашгийг цаашид нөхөн олгоход анхаарах чиглэлийг засгийн газрын тэргүүн өмнө компани удирдлагуудад өгч байсан байна. За харин Улсын хурлын өргөдлийн байнгын хорооны хувьд энэ удаа засгийн газарт тодорхой арга хэмжээ авч ажиллах чиглэлийг өгөөд байна. Эрдэнэс таван толгой хувьцаат компани нийт хувьцаа эзэмшигч иргэдэд 2019 оны цэвэр ашгаас ноогдол ашгийг хуваарлах асуудлыг шийдвэрлэх. Компанийн тухай хууль заасны дагуу Эрдэнэс таван толгой хувьцаат компани хувьцаа эзэмшигчдэд ноогдол ашиг авах хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцож саналаа илэрхийлэх эрхийг хэрэгжүүлэхэд анхаарч ажиллах гэсэн ийм чиглэлүүдээр үүрэг болгож байна. Дамун Эрдэнэс таван толгой компани хуримтлагдсан ашгаас таван толгой ордын үн цэнийг өсгөж үр өгөөжийг нэмэгдүүлэх зорилтын хүрээнд хэрэгжүүлсэн ажлын явцын талаарх мэдээллийг олон нийтэд хүргэх үүрэг чиглэлийг өргөдлийн байнгын орооны гишүүд засгийн газарт өгөөд байна. За мөн хувьцаа эзэмшигчдийн бүртгэлийн ажлыг эрчимжүүлэх ёстой гэдэг үүднээс байнгын орооны гишүүд хандаж засгийн газарт мөн л үүрэг чиглэл өглөө. Хэрэгжилтийг зохицуулах газрын дарга мөнх төр